Шудрагарстай эргэлгчийн төлөө газар нийслэлийн тээврийн газар болон такси компаниуд хилэлцэж такси үйлчилгээний тарифыг 30 хоногийн дараагаас эхлэн нэмэхээр болжээ. Ингэснээр эхний 1 км-ийн үнэ нь 1500 төгрөг, дараагийн км-ээс эхлэн км тутамд 1000 төгрөг болж нэмэгдэх гээ. Мөн хуваараа такси үйлчилгээ эрхэлдэг иргэдийг такси компаниудтай гэрээ байгуулан татвар төлөх, таних тэмдэг наах, 10-аас дутагчжил ашигласан зөв талдаа өрөөлтэй автомашинтай байх зэрэг шаардлагатайгаар төлөвлөд байгаа гэлээ. Мөрдөн байцаалтын явцад орон зайлсан гэж 90 сурвалжлагдаж байсан ноёд группийн захирал Буянд Оржиг өчигдөр баривчилж цагдаа орох 461-р анги саатуулжээ. Ноёд группийн захирал Буянд Оржиг бусадтай бүлэглэн их хэмжээний мөнгө угаасан байж болзошгүй хэрэгт 2013 оноос эхлэн улсын мөрдөн байцаах газрын эдийн засгийн гэмт хэрэгтэй тэмцэх хэлцэл шалгаж хэргийг нийслэлийн прокурорын газарт шилжүүлээд байсан юм. Бороо үргэлжлэн орж байгаа энэ өдрүүдэд автозам дээр их хэмжээний ус тогтож явган зорчигчдын автомашин замын хөдөлгөөнд оролцоход хүндрэл учруулад байгаа. Тиймээс нийслэлийн хотгочлтын газраас борооны тогтоол усыг соруулах ажлыг өчигдрөөс эхэлжээ. Шудрагуулсан эргэлтгчийн хүлээ газраас нийслэлийн бүхэл орон сууц аж ахуй нэгжийн цахилгаан шатанд хяналт шалгалт хийхээр болжээ. Шалгалтаар тухайн цахилгаан шатны ашиглалтын хугацаа, аюулгүйн ажиллагаа, даацын хэмжээ зэргийг шалгаж, шаардлагаа гасан лифтнүүдэд таних тэмдэг бүхий наалт наах гээд. Нарантул олон улсын худалдааны төвөн үүсний битүү зах өнгөрөгч баасан гарагт бүхэлдээ шатаж, нэг хүний амь эрсдэн 300 гаруй түрээслэх чохроод байгаа. Одоогийн байдлаар энэ хэрэгт холбогдуулан 7 хүнийг сэжигтнээр тооцсон цагдаа хорч 16 хүнийг хохирогч иргэний нэхэмжлэлээр тогтон байцаалт авч эхэлжээ. Мөн гал гарч байгааг харсан гэрчүүд болон Нарантул олон улсын худалдааны төвийн удирдлагууд, менежер, зохион байгуулагч, ажилчид зэрэг гэрчүүдийг байцаах зэрэг мөрдөн байцаалтын шаардлагатай ажиллагаануудыг цаг алдалгүй шуурхан явуулж байгааг улсын ерөнхий прокурорын газраас мэдээллээ. Монголын ерөнхийлөгч Илбэг Дорж өчигдөр бүгд найрамд гарчсан Солонгос улсын Батлан хамгаалах хорооны ард түмнийг аюулаас хамгаалах яамны сайд Чой Бүү Ийл тэргүүтэй төлөөлөгчдийн хүлээн авч уулзлаа. Уулзалтаар Монгол улс бүгд найрамд гарчсан Солонгос улс өөрсдийн нөхцөл боломж давуу талдаа түшиглэн худалдаа, ажиллах хүч солилцох, аялал жуулчлал, биеийн тамир, спортын салбарт харилцан ашигтай хамтран ажиллах боломжтой гэж талууд үздэй юм. Уруулын бодох хамтлагийн ахлагч гэдгээр нь хүмүүс таних Дэлгэрмаг цагдаа үеийн газраас 90 сурвалжлаад баггүй хугацаа өнгөрч байгаа. Дэлгэрмаг Сүхбаатар дүүргийн шүүхийн шийдвэрээр 90 сурвалжлах, яаралтай оршин суугаа хаягийг тодруулах шаардлагатай гэж үздсэн байна.